тавнд баярлаа. Хөвсгөл аймгийн их хөл суманд 150 хүүхдийн багтаамжтай шинэ цэцэрлэг ажилд орлоо. Улсын төсвөөс 1.5 тэрбум төгрөгийн төсвөр хэрэгжсэн цэцэрлэгт сургуулийн өмнөх боловсруулалтын хөвгтийн 60 орчим хувь нь хамрагдах боломжтой юм байна. Хөвсгөл аймгийн их хөл сумын хүүхдүүд өмнө нь 1960-аад онд ажилд орсон барилгад цэцэрлэгт хамрагддаг байсан. 5 бүлгээр 100 орчим хүүхэд сургуулийн өмнөх боловсруулалт хамрагддаг байсан бол өнөөдрөөс эхлэн 150 орчим хүүхэд бүрэн хамрагдах боломжтой боллоо. Сумын хэмжээнд ганцхан цэцэрлэг ангид энхэм ширээ сандал стандартын дагуу баригдсан учраас хүүхдүүдэд сурах таатай орчин бүрдэж байна. Ингээд энэ байлга ашиглалтанд орсноороо манай хүүхдийн цэцэрлэгийн сургуулийн гадаад дотоод орчин 100% хангагдаж, бага насны хүүхдийн сурч өгчих таатай, эрүүл аюулгүй багш ажилчдын ажиллах орчин нөхцөл хангагдлаа. Их хөл сум 4000 гаруй иргэнтэй. Үүнээс сургуулийн өмнөх боловсруулалт хамрагдах хүүхдийн тоо 400 гаруй бий. Шинээр ашиглалтад орсон цэцэрлэг гадаа тоглох талбай, сурах орчин бүрэн шийдэж өгсөнд хүүхдүүд баяртай байна. Өнөөдрөөс эхлээд би наадтайгаа тоглоомын талбайтай тоглоно. Сургуулийн өмнөх боловсрал олгох байрыг нэмэгдүүлэх, чадварлаг багш мэрэгжилтэн бэлтгэснээр хотоддогийн боловсралын ялгаа гарахгүй. Энэ чиглэлд цаашид засгийн газраас анхаарч ажиллана гэдгийг хэлж байна. Хотоддогийн боловсралын ялгааг арилгах хамгийн гол зүйл бол энэ байшин барилга одоо барихаас илүү энэ хүүхдүүд болгож байгаа боловсролын чанарын асуудлууд байгаа юм. Тэгэхээр энэ чиглэл одоо багш сургууль хөгжүүлэгчдээ одоо давтан сургах, эднэрийнхэн чатурыг нэмэгдүүлэх, за эднэрийнхэн хөдөлмөрийн өндөмжийг сайжруулах, нийгмийн баталгааны асуудлыг сайжруулах юм асуудал байгаа. Их хөл суманд өнөөдөр мөн шинээр ахмадын хураа ашиглалтад орлоо. Сумын хэмжээнд 480 гаруй ахмад чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, эмчилгээ сувилд хамрагдах боломж бүрдэж байна. Нэгдүгээр чэрэгжүүлэлтийн засал, тоглоом, эсвэл одоо ингээд хоёрдугээр нь болохоор барай засал, ойдол эсвүр, тэгээд бие биенээсээ сурч боловсрох янз бүрийн одоо идэвхтэй үйл ажиллагаа ингээд өдөр сайхан үйл ажиллагаа байнга явуулдаг юм аа. Өдөр бүр хуваар гаргаж, нийтийн бүжиг, барай засал, дасгал хөдөлгөөний өдрийг тохиолдуулан ахмадуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд анхаарч ажиллах юм. Өмнө нь 30-40 хүний багтаамжтай ахмадын хороо байхад эн төрлийн арга хэмжээг зохион байгуулах боломжгүй байсныг ахмадууд хэлж байна. Тэр халамжийн ажилтан байсан энэ сумд 20 гаруй жил халамжийн ажил хийжсэн. Тэгээ одоо ийм өргөтэй болохыг үздэг юм байна. Би ч одоо хөл муутай барай заслыг хийдгийг манай энэ чинь гоё ормоор янз бүрийн хийсэн шүү дээ. Хөвсгөл аймгийн хэмжээнд нийтдээ 6 сум ахмадын хороотой болж байна. Галт, Жаргаланд, Тосон Цэнгэл, Аршаанд, Төмөр Улаг зэрэг сумдад өнгөрсөн жилээс ашиглалтад оруулжээ. Хоёр настай хүүхдүүд